Газар галт эхлэх гэж байна. За, нуур буудалд. Бүр төчөн. Сууд багш маань ирсэн байна. Ийм хөөрхөн жоохон жижиг хүүхэд ирсэн. Ажил руугаа авч явж байна. Дэмжиж. Али харъя. Яа. Өнгө мөнгө өгч гисэн. Ийм утастай охин байна даа. Тэгээд энийг бүр тэнч төлөвлийн хуулийг саратуулаад авсан. Алло. Алло. Одоо сонсож байна. Би тэгэж Би таны хотлоо. Ойлгож байгаа юм уу? Ойлгож байгаа царайтай л шүү дээ. За, өнөөдрийн зураг дуслаа. За. Спортер агуй. Хурдын Монгол хүч дууны зураг авалтын дөрөв дэх өдөр. Өдөрт нэг хил зураг. Юу юм болоод спортын болоод. Бид нар түрүүлж ирээд тоглож байна. Би сая хаалганд гараа түлсэн. Ямар аймар юм бэ? Саяных чи ямар аймар юм бэ? Фүү. Болоосож өгөх гэж шүү. Кино бүр. За, дараагийн зураг авалт. Авах гээд сая мэжиг студи дээр ирсэн байна. За, манай хоёр мейкап хийлгэж байна. Намайг хөөрхөн бол. За, болсон болсон болсон. Сайхан болчихлоо. За. За, дээр манай яг энэ ах хийж байна. Тийм. Хүүш зураасан болохгүй. Харъя. За, энэ хүн эндээ самтай явж байдаг юм байна. Сам бол байнга. Өснө өстө хүн чи хэцүү шүү дээ. Яа, тэгэхгүй маа. Тэч.